Хай, манайхан, бүгдээрэнд нь шинэ сарын мэнд хүргэе. Toki News эхэлж байна. Энэ удаагийнхаа дугаараар бид 10 дугаар сард Toki app дээр болох сонин хачин зүйлсийн тухай та бүхэндээ дуулах болно. За, Toki Cashback хөтөлбөрийн маань 2 дугаар улирал амжилттай дуусаж, та бүхний цуглуулсан cashback Toki данс руу орсон. Вүү! За, тэгвэл манай хөтөлбөрийн 3 дугаар улирал 10 дугаар сарын 1-ээс илүү олон гоё урамшууллуудтайгаар эхэлж байна. Ямар ямар урамшуулал вэ гэдгийг Toki News-ээс. За, та ер нь сард дунджаар машиндаа хэдэн удаа шатахуун авдаг вэ? Тэгвэл шатахуун авах бүртээ давхар мөнгөө хэмнэн гэвэл ямар вэ? Та Petrovis, Сод Монгол, M Oil, Eco Oil зэрэг шатахуун түгээх станцуудаар үйлчлүүлэх бүртээ Toki дансаа сонгон төлбөрөө төлөөд 10% cashback цуглуулаарай. Нэгж дата гэдэг зүйл бидний амьдралын салшгүй нэгэн чухал хэрэглээ болсон байна. Тэгвэл угаасаа л гарах нь тодорхой энэ зардлаа ухаалгаар хэмнээрэй. За, та Toki application-аас Unitel-ийн нэгж датагаа аваад он дуустал 20%, бүр 20% шүү. 20% cashback цуглуулаарай. За, мэдээж Toki дансаа сонгон төлбөрөө төлөөрэй. Өө, тэгээд дататай холбоотой бас нэг мэдээ дуулгая. Хэрвээ та удахгүй Хятад улс руу явах гэж байгаа бол аялалд гарахаасаа өмнө аяллаа дата багцаа Toki app-аас бэлдээрэй. Гадаадад очисон хойноо хүмүүстэй холбоо барих, за, тэгэл гоё зураг хөргөө найз нөхөдтэйгөө story постоор хуваалцах гэхээр Wi-Fi-аас өөр интернетгүй бол хэцүү шттэ. Тийм болохоор та аялалд гарахаасаа өмнө дата SIM-ээ бэлтжээд, идэвхжүүлчихэд явах юм бол хамаагүй амар. Тэгээд зөвхөн Хятад улсад ашиглах боломжтой аяллаа дата багц Toki app дээр 15% cashback тай байгаа. Та тэнд очисон хойноо ямар ч нэмэлт VPN ашиглахгүйгээр байнга ордог Facebook, Instagram, YouTube зэрэг рүү шууд хандах боломжтой. Намрын сэрүүн орой нимгэн нойтон явж агаад даарч хөөрөөд ханиад томуу хөрөв. Эннээсээ урьдчилан сэргийлж та нар маань бүгдээрээ дархлаагаа дэмжээрэй. А харин дархлаа дэмжих бүтээгдэхүүнүүдээ Маго, Мөнхийн тун, City Farm, Аз Farm зэрэг эмийн сангуудаас Toki дансаа сонгон төлбөрөө төлж аваад 10% cashback аа цуглуулаарай. За, тэгээд энэ 10 дугаар сард чинь хоолны газар, coffee shop уудад Toki дансаараа төлбөрөө төлөх юм бол 10% cashback тай байгаа. Маш олон газар энэ cashback үйлчилж байгаа учраас хаана хаана вэ гэдэг байршлыг нь та бүхэн description хэсэг дээр байгаа линк дээр дараад орж хараарай. Toki-тай ухаалаг жолооч нар маань он дуустал 10% cashback тай гэдгээ надаар хэлүүлдэггүй мэдж байгаа дөө. Тэгээ төлөлт болгоноосоо cashback цуглуулаарай. Ингээд Toki News-ийн энэ удаагийн шинэхэн дугаартай хамт байсан та нартай баярлалаа. Дараагийн шинэ мэдээгээр эргээд уулзлаа. Баяртай.